Өнөөдөр миний амьдралын хамгийн сайхан өдрүүдийн нэг. Яагаад гэвэл өнөөдөр би ичид гэж байдагт бас дахин нэг удаа итгэлээ. Өнөөдөр нэг гайхалтай эмэгтэй надад нэг гайхалтай зүйлийг хэлсэн. Тэр эмэгтэй надад ингэж бичсэн байна. Би ямар нэгэн юр бусын зүйлийг хиймээр байна. Тэгээд ялангуяа эмэгтэй хүмүүст зориулж тэгээд би таны лекцийг авахыг хүсэж байгаа нэг эмэгтэйд тэр лекцийг бэлгэлье. Тэгвэл тэр эмэгтэй энэ баяр жаргалыг өөрөөрөө дуусгалгүй бас дахин цааш нь өргөжлүүлээд өөр нэгэн эмэгтэйд бас нэг лекц авч өгөөсэй гэж би хүсэж байна болох уу гэд нэг лекцийн төлбөр шилжүүлсэн байна. Тэгээд энэ эмэгтэй энэ хэдхэн үг надад яг одоо юу ч хэлмээрийн энэ ертөнцид бас дахин нэг нарыг асаасан юм шиг тийм их гэрэл авчирлаа. Энэ гэрэлд би ээжээсээ эхлээд бүр хар бага наснаасаа тоглож өссөн хөрш охтууд, ангийн найз охтууд, оюутан ахуйн бас үерхэж найзалж явсан бүсгүйчүүд. За тэгээд дараа нь хамтдаа ажиллаж амьдарч, цугаалж, зүтгэж явсан надад тусалж, үргэлж сэтгэлийн дэмээ, сэтгэлийн галаасаа хуваалцж явсан тэр эмэгтэйчүүдийг эргэн санагдууллаа. Тэгээд өдийг хүртэл надад зөндөө олон эмэгтэй хүмүүс тусалж исэн. Зөндөө олон эмэгтэй хүмүүс намайг аварж исэн. Би тэгээд та нартай хязгааргүй их баярлалаа гэж хэлмээр байна. Зөндөө олон эрэгтэй хүмүүс ч гэсэн надад тусалж исэн. Гэхдээ нөгөө Маргарет Тэтчерийн хэлдэг нэг үгэнд байдаг штеп. Сайхан ярилцъя гэвэл эрэгтэй хүн дээр оч, яг хийгээвэл эмэгтэй хүн дээр оч гэдэг үгийг санах тохиолдол надад олон байсан. Тэгэд ив нэгдлийг зовлон донд төрдөг гэж ярьдаг. Харин би өнөөдөр эмэгтэйчүүдээ бүгдээрээ аз жаргалаараа нэгтцгээе. Аз жаргалаа хуваалцгаая гэж уриалмаар байна. Тэгээд энэ эмэгтэйн эхэлж хасаасан энэ сэтгэлийн бамбар зүрхнээс зүрхэнд дамжихдаа тэр бусдад одоо аз жаргалын галыг өгж байгаа эмэгтэй хүн болгоныг өөрийг эргүүлээд хязгааргүй их цэнэглээсэй гэж бодож байна. Олимпийн бамбар нэг зэгт хүрээд зогсдог штэ. Гэхдээ энэ өнөөдрийн энэ эмэгтэй эхлүүлсэн энэ бамбар эц төгсгөлгүй үргэлжлээд олон эмэгтэйн гарыг дамжиж, олон эмэгтэйн сэтгэлийг дулаацуулж, олон гэр бүл бас аз жаргалын галыг асаагаасай гэж би хүсэж байна. За тэгээд манай бамбар аслаа. За энэ цогтын амгалан гэд миний энэ хуудасны яг энэ бичлэгийн доор хамгийн анх би аслаа гэж комент бичсэн эмэгтэй анхны азтан болно. За тэр эмэгтэй тэгээ дараагийн комментанда өөрийн авахыг хүсэж байгаа лекцийнэр мэйл хаягаа бас бичээд дараагийн хүнд бас лекцийн бас нэг лекцийг бэлгэлж байгаагаа одоо хэлснээр энэ бамбар цаашаа үргэлжлэнэ. Тэгээ дараагийн хүн бас доор нь би аслаа гэж энэ азыг авж байгаагаа зөвшөөрч комент бичснээр бас азтан болох юм. Тэгээд энэ гэрэлт цамхгийн гэрэл олон зүрхэнд ич хэдийг асаагаасаа гэж би хүсэж байна. За тэгээ эмэгтэйчүүдээ бүгдээрээ биеиндээ үргэлж тусалж явцгаая. Бие бинийгээ үргэлж хайрлаж явцгаая. Эмэгтэй хүн эмэгтэй хүнээ өмөөрч явцгаая. Баярлалаа.